Аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхэд тогтвортой хөрөнгө оруулж чухал үүрэг гүйцэтгэдэг. 2019 онд гэхэд аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх зорилгоор 1.5 тэрбум төгрөгийг тусгаж байсан. Харин энэ та өнөөдрийн байдлаар 2 дахин нэмэгдсэн. Санхүүжилт энэ хэрээрээ нэмэгдэж байгаа ч гэсэн цаашдаа аялал жуулчлалын салбарыг хэрхэн хөгжүүлэх асуудлаар тодрууллаа. 2024 онд 13 тэрбум төгрөг төсөвлөгдсөн. 3.1 тэрбум төгрөг нь бол 55 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээл буюу аялал жуулчлалын чиглэлд бид нар зочлох үйлчлэгээний салбар, байршуулах үйлчлэгээ, мөн одоо арын цэврийн байгууламжаас ахвалаа шинжлэх ухаанлах зүйлс төр зарцуулах юм 55 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээлийн дотоос 3.1 тэрбум төгрөг, 9.9 тэрбум төгрөг бол аялал жуулчлалын одоо бүхэн жилийн үйл ажиллагаа буюу гадаад улсад сурталчлах, дотоод улсад зохион байгуулагдах үйл ажиллагаанаас ахвалаад хийгдэх бүх ажилт бол төлөвлөгдсөн. 2024 оны хувьд бол 2 тэрбум ам.доллар буюу 6 орчим их найдварга бид нар төлөвлөхөөр ажиллаж байна. Доктортой аялал жуулчлалыг хөгжүүлэх төсөл Үсгөл аймаг Хинтэн аймагт хэрэгжиж байна. Үсгөл аймгийн хэмжээнд бол 10 орчим сая ам.долларын хатгалаас тойлог татгал жанхаа гэсэн чиглэлийн автоцам тавьж байна. За дээрэс нь бид нараа мэдээллийн төвүүдийг байгуулж байна. Хинтэн аймгийн дадал сум Чингис хааны төрсөн нутагт бол томоохон бүтээн байгуулалт ажлууд бол өрнөж явж байгаа. Шашны аялал жуулчлалыг бид нар цааш хөгжүүлэх шаардлагатай байна. Шашны аялал жуулчдаар бол бид нар буддын шашинтай холбоо бүх асуудал дээр тодорхой хэмжээний одоо олон улсын байгууллагатай хамтрах, мөн одоо бусад улс орнуудтай хамтрах хэлбэр дээр бол шашны аялал жуулчлалыг хөгжүүлэхээр төлөвлөд ажиллаад бол хийгдэт эхлээд явж байгаа шигтэй байна. Тэгэхээр бид нар цаашдаа байршуулах үйлчлэгээ, зочлох үйлчлэгээ гэдээ яриад байгаа боловч яг аялал жуулчлалын ямар бүтээгдэхүүнтэй байх хэрэгтэй вэ гэдгийг санхарах хэрэгтэй болж байгаа. Аялал жуулчлалын бүтээгдэхүүн сайжрах тусам эрэгч жуулчдын хувьд бол үзэх харах юм ихтэй байна гэсэн үг. Дахин ирэх сонирхол төрнө гэсэн үг. 2023 оны аялал жуулчлалын төсөв 4.9 тэрбум, 1.5 тэрбум төгрөгийг бид нар гадны инфлюенсер нөлөөлөгч нарт зарцуулж авсан. Гэхдээ бид нар ирүүлэх тал дээр биш. Хийгдэж байгаа контент болон үзэлтийн хэмжээгээр бид нар менежментийн хэлбэр дээр нь төлбөрийн агуулгыг тохирсон. 577 сая хөндөрсөн. Хэл орчмын аялал жуулчлал манай улсыг тойроод бараг 100 орчим сая иргэд амьдарч байна. Тэгэхээр бид нар хэл орчмын аялал жуулчлалыг хөгжүүлснээр цаашдаа жуулчдын тоог нэмэгдүүлэх, дээрээс нь жуулчдаар дамжуулаад бид нар орон нутаг, жишээлбэл сум, баг, аймаг хөгжих ёстой. Тэнд худалдаа эдийн засгийн эргэлт бий болох ёстой. Тэр худалдаа эдийн засгийн эргэлтийг бий болох хүмүүс нь Улаанбаатараас очих боломжгүй. Тийм учраас хэл орчмын зэрэгэлдээ амьдарч байгаа иргэдийг жуулчин хэлбэр дээр нөгөө талдаа хилийн цаана ирээд буцаж байгаа, жишээлбэл зүүн бүсийн цаана ирээд буцаж байгаа 17-8 сая жуулчин байна. Энэ жуулчтаас бид нар ядаж 200-300 мянган жуулчдын наашин татж оруулах бодлогыг гаргах ёстой. Нөгөө талдаа 200 мянган жуулчин орж ирэхэд хилийн худалдаанаас авахуулаад бараа үйлчлэхээ бүтээгдэхүүнтэй холбоотой асуудлууд үүсэж байгаа. 3 автобус жуулч орж ирэхэд эхний автобус жуулч нь бол бүх бараа бүтээгдэхүүн худалдаа авалт хийж байна. Дараагийн 2 автобус жуулч нь бол ямар ч худалдаа авалт хийх боломжгүй юу? Бараа бүтээгдэхүүнгүй болж байгаа. Тэгэхээр энийг бол бид нар өнөөдрийн хөрөнгө оруулалтын чуулган дээр хувийн хвшил аж ахуйн нэгжүүд бас урайлах, тэнд худалдаа үйлчлэгээ нээх, тодорхой хэмжээний барилга байгууламжаа барих, хас ахуулаад тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтууд хийхийг бол урайлж байгаа. Орон нутагт газар